За, сайн байцгаана уу үзэгчид ээ. За, энэ удаагийн бичлэгээр дахиад Res Night тоглох гээд одоо бичлэгээ хийхэд бэлэн болчоод байж гин. За, тэгээд өмнө нь оруулсан хоёр Res Night-ийн бичлэг бол яг те миний сувгийн бол хамгийн өндөр үзэлттэй, бүр аймар өндөр хандалттай бичлэг болж чадсан. Тэгээд ер нь хүмүүс Res Night-ийг тоглоход нэлээн дуртай байх шиг билээ. Тэгээ өөр бичлэг оруулж үзсэн чинь ерөөсөө хүмүүс үзэж мүзэхгүй байсан. За, тэгээд Res Night-а дахиад нэг тоглоод үзэхээр шийдсэн байдаг байгаа. За, тоглоомд ороод ирсэн. Ой, юу хоёр ямахгүй хоёр өө. За, тоглоомд ороод ирсэн байна. А за, модоо авал эхэлдэг үстэй тий. Йоо, модыг ингэж аймар удаан зоддог лөө. Удаан авсан тоглоогүй бүр таг марчжээ. За, одоо хийх юмнуудаа газ газ хийгээ явчихна. Guys, нээрээ гал унтрахаар яг яадгийн тэрийг мэдэхгүй. Гал унтрахаар яг юу болдгийг зүгээр хожигдчихдог юм уу? Шууд ялагдчихдаг юм уу яадгийн. Эсвэл нэг галгүй болохоор мангасууд нь шууд ирээд намайг алчт юм уу? Бараг тэгдэг л байх та тий. Гал унтрахаар яг яадгийг мэдэхгүй л байгаа шүү дээ. Ямар ч унтрааж болохгүй гэж мэдчихэж байна. За, ер нь жаахан идэвхгүй тоглогч ороод ирчихсэн байх шиг байна. Гурвуулаа орж ирэх шиг болсон чинь нэг нь айж ч гараа ицсэн юм бах та. Мод зодох. Гэхдээ 99 хэдий төлөө надад жаахан уйдгартай юм шиг санагдаад байна. Ингээл мод зодоо. Гэхдээ яг өөр хүмүүстэй цуг яриад тоглох гоё л ах та. Энэ бороо одоо яг гоё хөдөлж эхэлж байна. Ярих боломжгүй л дээ гэхдээ. За, одоо нэг туулайныхаа хөл мөлийг өө чаныхаа хөл мөлийгээс олж туулайныхаа хөл чаныхаа арьс мэрсийг уг нь яриад хамтраад ажиллавал уг нь гоё юм те. Оо за, нөө хөлөө олчихсон шүү. Nice. Хулуу байна. Нөө Halloween болох гэж байгаа гээд хулуу нэмж оруулсан юм шиг байна. За, энэ юу? Одоо бууны сум биш вэ? What? Pumpkin гэрэлтэж байна, guys. Wow! Хулуу гэрэлтэж байна. Оо, чоно шүү. Алаад нөгөө арьс мэрсийг авахаа бодд юм байгаа зү. Үгсэнгүй юу? Үгсэнгүй шүү. Яач? Сторлч. Loot лэх юм байвал гэс loot лээд авчих хэрэгтэй. Өө, нөгөө нэг заваан амьтан ирсэн биш үү? Манай хүүгээ болчлаа. Roblox Queen. Яа. Одоо гадаад баг. За, юу авчирлаа би ч гэсэн яа ан хийж ирээд. Өө, хулуу бүр аймар гоё гэрэл нэмдэг юм байна өө. Хэд хэдэн хулуу авчираад тавих юм байна. Өө. Хулуу аймар гоё гэрэл нэмдэг юм байна. Луу муу байна. Туулай юу? Туулайн хөл байгаа тий. Энийг яг амийг хэлтрүүлэхгүй яг. За. Оо, үхчлээ шүү дээ. Манай нөгөө нэг Roblox Queen маань цуг орж ирсэн найз маань үхчлээ шүү. Сууг юм би. Oh my god, юу нохоо вэ? За, байж та. Энэ чон энэ л алуулсан юм байна л да. Арьсаа дахиад үхсэнгүй, энийг амьдуулъя. Оо, энэ чинь олоолаа тоглож байгаа тохиолдолд ингээ амьдуул. Аа, тэгсэн чинь юу юм бэ штэ. Medkit эсвэл юм эмчлэх юм хэрэгтэй юм байна. Оо, нөгөө нэг trader чинь ирсэн байна. Окей, гэс очие. What? Яа, за одоо энэ чонож барахгүй үзвэл. Энд юу вэ? Энэ юу вэ? Old Taming Flute. What? Энэ юу юм? Яад юм бол? Take. Яад юм бол? Play. Яад юм бол энийг мэддэг хүн байвал бичээрэй за комментэн дээр. Тэгэхгүй бол бас ойлгохгүй байна. Энэ юу юм? Цэцэг байна. Энд юу вэ? Харъя. Сүх байгаасай л гэж бодож байна да. Энэ тэгсэн чинь юу вэ? Revolver ammo. Сая тэнцээ нэг revolver ammo байсан шүү дээ. Тэ? Оо, revolver биш үү? Guys. Аль энийг авчи. Авчи. Йоо, revolver тай болсон шүү guys. Тэрүүгээр өмнө loot лэх юм зөндөө байна да. Алийг авах уу? Өмнөх удаа сүхээ авсан те. Тэгэхээр одоо би зүгээр яач дээ? Сайжруулсан уудаа авчи. Тэр нь дээр юм байна. Йоо, энэ юм аалз маалз өө. Энэ шинэ юм биш те. Байгаагүй те өмнө. Хайлуу ингээд нэг юм нэмэгдсэн юм бах та. Өө. Энийг алъя, энийг алъя. Одоо нөгөө арьс нь хэрэгтэй шүү дээ. Арьсаа өгөхгүй маа айгуу сэнэ. Йоо, ямар олон чон вэ? Сүхээ сайжруулчвал уг нь чоннооч хөнгөн л дөө. Энэ нөө сум хаана харагдаад лаа? Нэг сум байсан да. Элээ энийг барь авчилт. Оо, идэж болд юм байна. Пүү хөөе. Энэ чинь аймар нөхд юм байна. Янзын нөхд юм байна өө. Сая нэг сум харагдаад исэн да, сум шиг юм. Хаана байлаа? За, өдрийн цагаар яах вэ? Жаахан мод бараадах уу? Чи. За, окей, одоо крафтлах юм чи юу байгаа лээ? Bunny trap хэрэггүй. Би bunny-г бол өөрөө очиод алчихна. Тэгвэл crafting bench нь хамгийн хэрэгтэй байх тий. Энийг угсарчий заяа. Энийг хамгийн түрүүнд угсраад. Тэгээд чинь өөр ч нэг хэрэгтэй юм байхгүй. Ор нэг өдөр алгасдаг гэж комментэн дээр бол бичсэн байсан. Ахиухан мод цуглуулж байгаад уг нь хашаа барьчвал ахиухан мод цуглуулах хэрэгтэй дээ гэх юм бол. За, ямар ч хэлээд эргэн тойронд байгаанууд жаахан loot хийе. Гэхдээ тэрнээс өмнө би тэр нэг Evolver-ын сум хаана байлаа? Уу яа. Оо, ийм биш дээ нөгөө сум нь. Оо, nice. Тэг. За, хэдэн сум дууссан? За, нэг юм багцад нь 6 сум байгаа юм байна. Йоо, үхлээ, үхлээ, үхлээ. Йоо, чоннуудаа алдахгүй байна одоо. Йоо, what? Rifle, okay. Снайпертэй болчлоо. Rifle ammo. Хүү, энэ чинь бүр баахан сум байна уу? Nice, nice, nice. Зөндөө юмтай болчихсон шүү. Энийг авч болохгүй. Аа, за, nice. Энэ хэдэн сумтай байна? 12 сум, гайхалтай. 24 сум. За, одоо бараг хүүхдээ аврахаар өө энэ аймар ууртай явж байгаа шиг байна нөө. Эле бууди. Нөө. Бэлэ бэлэ сумаа өрөхгүй. Сумаа өрөхгүй байж байгаад бэлэ да энэ ууртай чоныг алахаар яад юм бол мэдчмээр юм. Энэ аймар damage тэй л бах та. За, damage шалгачих. Оо, галзуу. Бүр янзын оо нөө пелийн авчих шүү. Nice, nice, nice guys. Шүн болох гэж байна. Store, store, store. Эд нар нэггээр юмнуудаа бүгдийг сайхан store болж байгаа. Аваа авчи. Өө энэ нөө хулуу байна. Хулуугаа идчихье. Хулуу бүр өстэй янзын нөхт юм бэлээ. Мэ. Оо, галзуу энэ. За, нөө тав дахь шөнөөш нөө нэг дээрэмчид штэ нөө чөтгөрүүд чинь ирдэн штэ. Тэгэхээр тэрэнд бэлэн байх хэрэгтэй. За. За, окей, нөө алга болсон хүүхэд байна. За, skip. Pumpkin иддэм байна. Бас гоё гэрэлтэн. Аль энийг андраг идчихье. За, одоо жоохон мод авчирч байгаа галаа сэргээхгүй бол гал маань унтрах гээд байна. За, окей, нөгөө нэг evil үүд чинь өнөөдөр өрөө ирнэ гэж байна. Нөгөө чөтгөрүүд чинь өнөө өрөө ирнэ гэж байна. Тав дахь шөнөнд нь дөрөв дахь өдрийн шөнөнд нь л ирдэг юм байна ер нь. Ер нь бол яг тав дахь шөнө гэсэн үг юм байна. Оо, энэ чинь нөгөө багц мод шүү дээ. Энэ айгүй амар шүү. Сторлоод, сторлоод, сторлоод эндвэл оо nice. За, окей. Гал унтрах гэж байгаа юм байна. Галаа нэг мөс нэг сэргээчих үү. Өө, энэ хулуу гэхдээ айгүй амар юм а те. Хулуу гүр үнэн гоё юм а. Үнэн байдаг байсан шүү дээ. За, нэг хашаа хийж аваад. Ой, чи ийм жижигхэн мэлүү. За. Ингээд хийхэд бол нэлээн л орохоор харагдчихэв. Энэ завсраар бол орчих л орвол орох л. Гаднаас бол орохгүй юм байна. Гаднаас бол хүн орж ирч чадахгүй юм байна. А за, ингээл ороод орох юм. Гэхдээ бодноо тэгж чадахгүй байх гэж бодож байна. Оо, за окей. За, одоо ингээд ер нь бүрхчих юм байна. Тэгээд нэг гэртээ болоод давтал чи бас те. Гал унтарлаа guys. За, нэг 3 мод олж ирье. Skip, skip, skip. Guys, 3 мод, 3 мод, 3 мод, 3 мод галаа нэг сэргээхгүй бол. Oh no! Oh no! What the Гал унтарсан байна guys. No! Галан дээр манай суучихна уу? Йоо! Йоо, bro. Баларх гэж штэ өө. Зүрх савладаг биш үү сая бүр ёо. Май. За, ээж юу энэ снайперын сумыг үрэхгүй байна. Энэ хэсэгт 3 ирдэг санагдаад байх юм. Яагаад хоёулаа байгаа юм бол? За, окей. Юу н лаа өгч үү? Halloween candle гинэ. Андраг. Йоо, сая юу галгүй бол саях үнэн эвгүй юм байна өө. Хөө ямар аймар юм бөө. Зүрхээр явах гэж шүү дээ. Одоо энэ гал бол ёстой тоглоом биш юм байна. Одоо дахиад оо нөгөө нэг 8 ч юм ирсэн байна. Nice. За ээжи. Spear за good axe гэсэн дээр үлээ тий. Old Taming Flute энэ яг юу юм бол? Taming Flute нь яг юу юм бэ? Guys. Байгаагүй санагдаад байх юм. Одоо сайн сөхөөрэй гяс модуудаа барагдахгүй бол хөөе. Бро балардын биш дээ хөөе. Галгүй бол шар шувуу энэ мод яагаад цэнхэр болчихсон юм бэ? Тэр шар шувуу бас гай болох байх. Хэзээ нэг цагт над дээр ирэх байх бэ? Хэзээ нэг цагт эсвэл би өөрөө очиж учрах хэрэгтэй болох байх. Тэгэхээр аюултай байна. Өө нөгөө хүүхэд авардаг газар нь тэнцээ биш дээ. Нөгөө хүзүүртэй нохойнууд нь биш. Одоо бараг алдчих юм шүү дээ. Зээч. Эхлээд эднэрийгээ сайхан яг галаа сэргээхгүй сая би өстэй галаар тоглож байгаа тест балархаж штэ. Гал аль хэдийн унтарсан байна. What? Гал болохгүй шүү дээ. Өө энэ норчихсон мод гээд болохгүй юм бах та. Цэнхэр мод нь болдгоо юм. Цэнхэр мод нь норчихсон мод юм бах та. Өө тийм л юм байна л да. Их хүүр за. За нөгөө хүүхэд авардаг газар маань хаана байлаа? А тэр биш. Окей, очоод буудаал буудаал авч 24 гэдэг чинь. Reload, reload, reload. Oh, nice. Одоо маш болгоомжтой үзэх хэрэгтэй. Өмнөх удаад амар алдсан. Одоо л ингэж алдахгүй. Түлхүүр. А нэ нэг нохой түлхүүр гэдэг л. Өнөөдөр тэр тийм хүн гэж. Би просто надад. Оо тийм ээ. Түлхүүр авсан. Оо за. Оо what? Өө энэ нөгөө заваа мангасан шүү дээ. Өө араас хөөчих юм шүү дээ. Үүстэй. Нөө хүүхэд наана байгаа юм. Энэ биш дээ. Юу яач вэ? Open chest. Ядчаас нь шөнө болчлоо. Бандаж гинэ. Аа нөгөө өөрийгөө эмчлэх боломжтой бол яа юм шиг байна. Өөрийгөө эмчлэх боломжтой болж байгаа юм шиг байна. Окей. За окей. Ой. Оо араас нэг юм цохиод байна. What юу вэ? Йоо за ямар ч одоо гэр ор руугаа буцъя. Биш ор гинэ гал руугаа.